За, өглөөний мэнд ээжээ. Өглөөний мэнд. Таван ач нартай. За, өглөө. Ээж одоо хотоос ажлаас өмнө. Өнөөс өдрийн ажилд хөчгөрдөхгүй шүү дээ. Зав тогоо шинэг зав өгөхгүй гэж бодоод босоод нэг сайхан цай хийгээд тэгэхээр хотоос ач нар ирсэн. За, Улаанбаатар хотоос ач нар ирсэн юм ээ. Ач нартай сайхан баяжтай цай хийсэн байна. Шар тостой байж. Тоо тэгээд шар тос сүүл. Шар тостой сүүлтэй. Сайхан баяжтай цай хийжээ. Өөр юмнуудаа хэд хэд хүрч гэнэ вэ? Тоолж байгаа шүү дээ. Хөөрхөн зуух юм уу юм цай чи. Та надад болж байна юм дээ. Дандаа сайхан шар будаа. Тий. Биш юм холиогүй шар будаагаар хийгээд өчлээ. Хониноо ясмас хийж хагаад хий дарагдаг хол ойроос ирсэн хот ойрны хүүхдүүд будаа хийцгаахад байх. Будаа хий шүү дээ. Хээ будаа сайхан цайтай. Вау, жаваа жимээ миний гүү..